багахан хугацаа өнгөрлөө. 2024 оны төсөвд уг нь бол тодорхой төсвийн асуудал дээр нь хөрөнгө мөнгө шийдээд ингээд агентлаг тохируулагч агентлаг байгуулагдаад ажиллах нь одоо зүйтэй байсан юм аа. Зүйтэй байгаа. Бид одоо өнөөдөр хөрөнгө оруулалтын тухай хуульгээд энэ хөрөнгө оруулалтын тухай хуулийн хийхин тулд эн чинь дэд үс сайжрах хэвээр би энэ лүгэ аялах хэвээр би нэгэ таньдаг байх хэвээр би нэгэ улс орнууд хоорондоо одоо харилцаагаа өргөжүүлж дараагийн хөрөнгө оруулалт нь өөрөөр хэлбэл аялжуулч нь нэлээд том хөгжиж хөрөнгө оруулалт орсон юм одоо теор дүрэн байгаа шүү дээ. Нэг нэгэ мэддэг байх хэрэгтэй. Энд бол дэд үс нь хамгийн гол чухал. Тэр тусмаа иргэний агарын тээврийн үйлчлэлийг сайжруулах улс орнуудын тээврийн асуудлуудыг сайжруулах. За саяны энэ хууль дотор бол асар одоо том том өөрчлөлтүүд орсон шүү дээ. Ер нь бол либералчлал, иргэний нэгэн энэ агарын тээврийн асуудлуудыг либералчлал гэдэг том том асуудлууд орж ирсэн. Тэгээ бидэнд одоо үндсэндээ бол төсөвдөр мөнгөний тавилгүй ингээд гар татаал ингээд өнгөрөө явчлаа. Би бол энийг юутай холбож ийн гэхээр нөгөө үндсэн хуультайгаа холбож байгаа байхгүй да. Бид одоо үндсэн хуульд өөрчлөлт оруулад бас нэг хэсэг нэлээд шүмжүмжил хүлээсэн. Энэ юу юм ихэр би дараагийн одоо энэ 24 оны сонгуулиас эхлээд ер нь бол энэ дотор нэлээд том либералчлагдсан ийм нөхцөл байдал бий болно. Одоо улс орны асуудлыг одоо шийддэг, улс орны асуудлыг анхаарал тавьдаг. Өөрөөр хэлбэл одоо бидний хуульмаг тогтолцооны яриад байгаа нөгөө нэг 48 гишүүн бол улс орныхоо эрх ашигын төлөө үйл ажиллагаа явуулдаг. Ямар нэгэн тойргийн татлаа түлхээгүй ийм нөхцөл байдлаар бид нар бол улс орныхоо эрх ашигийг шийддэг ийм нөхцөл байдлаар бид нар орж байгаа. Яг одоо өнөөдрийн хувьд бол бид нар үндсэндээ иргэний нэсгийн тэр хідэн төгрөг тавихад бол гар татаад нөгөө тойрог дээр хідэн төгрөгөө хуваахын тулд энэ улс орны эрх ашиг бүхэн иргэний агарын тээврийн асуудал дээр нэг 5 төгрөг тавьж чадахгүй бол ингээд төсөв баталчих юу төсөв дээр мөнгө татаал баталчих байгаа байхгүй дээ. Тийм болохоор нэг хоёр асуулт байна. Бимбасада хоёр асуулт байна. Нэгдүгээр нь бол энэ төсөв мөнгөгөөр үйл ажиллагаа явуулах юм боломж олцсон байлгүй. Бүтэц юмдаа зохион байгуулалтаа хийж байгаа юу? Одоо энэ хуулийн тодорхой хэмжээний хэрэгжүүлэх асуудлуудыг өрчлөн бэлтгэл байдлаар хийх ёстой байдг юм уу? Ямар нэгэн бэлтгэл одоо хийгээд ингээд явах асуудал чинь юу болж байгаа гэдэг тал дээр нэг асуулт байна. Хоёрдугаар хуулийг заавал хойшлуулах албатай юм уу? Хойшлуулахгүйгээр одоогийн байгаа бүтцийнхээ хэмжээнд зөвхөн одоо бол та бол зөвхөн төсөвтэй холбоотой асуудлаар бол хойшлуулчлаа гэж би ойлгож байна. Тийм болохоор төсөв мөнгөөс үл шалтгаалаад одоогийн байгаа бүтэц дээр өөрчлөлт оруулж байгаа тэгээд цаашаа ингээд явах юм боломж олцсан алга уу гэж. Хоёрдугаар хэдийн хэмжээний яг одоо төсөв мөнгөтэй холбоотой асуудал хэдийн хэмжээний төсөв мөнгөний хэрэг одоо зайлшгүй шаардлага гарч байгаа. Энэ чинь яг юу зарцуулагдах гэдэг байгаа лээ. Ямар шалтгаанаас одоо яг хойшлж байгаа вэ? Төсөв мөнгөтэй холбоотой асуудал шүү дээ наач үнсэндээ. Нэг ийм хоёр асуудалтай хариулж өгөөч. Загхи харил. За сандгийн бэмцэх цаад байв. Батард Мишаас асуултанд хариулъя. Иргэний нисхийн тухай хуулийг бид нар өнгөрсөн жил баталсан 23 оны 7 сарын 7-нд. Занх бол 1907 онд батлагдсан хууль. А түүнээс хойш 25 26 жил үндсэндээ бол нэмэлт өөрчлөлт хийгдээгүй. А шинжилт найруулаагүй ингэж явж байсан. А 97 оны одоо Монгол улсын агарын тээврийн салбарын одоо харилцаа ямар байсан бэлээ? Өнөөдөр ямар болсон бэлээ? Дэлхийн нийтийн хөгжлийн чиг хандлагыг болсон. Ингээ олон зүйлүүдийг бас бид нэр бас харж бодолцож а иргэний эсхийн тухай хуулийг бол өөрчлөлт баталсан. Яг үүндээ бас ингээ дэлхийн нийтийн хөгжлийн чиг хандлага агарын тээврийн либералчлалын бодлого одоо өнөөдөр амжилттай хэрэгжиж байгаа. Энэ бодлоготойгоо уялд бол бас аюулгүй ажиллагаа улам одоо боловсронгуй болгоё гэдэг агуулгаар энэ хуулийг одоо шинжилж баталсан боловч сая нөө төсөв батлах үед энэ иргэний эсхийн ерөнхий газрын одоо засгийн газрын тохируулагч агентлагийн одоо төсөв батлагдаагүй учраас энэ хуулийн хэрэгжилтийг одоо хойшлуулах шаардлага үүсэж байгаа. А гэхдээ энэ хуулийн одоо хэрэгжилтийг хойшлуулснаараа үндсэндээ өнөөдрийн одоо үйл ажиллагаа иргэний эсхийн салбарын одоо явуулж байгаа агарын тээврийн салбарт явуулж байгаа бодлого үйл ажиллагаа бол тасалдахгүй ээ, хүндрэл учрахгүй ээ. Урд нь ч одоо иргэний эсхийн ерөнхий газар маань засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг байдлаар ажиллаж ирсэн. Одоо яг энэ бүтцээр ажиллаж байгаад эрх хонд одоо үндсэндээ тохируулагч агентлагаар одоо 25 оны 1 сарын 1-ээс ажиллаад явна. А тэр бол ямар нэгэн байдлаар одоо ажиллагаа доголдох, саатах ийм одоо зүйл гарахгүй. Одоо үйл ажиллагаа бол хэвийн хэмжээнийгээ явагдана гэдэг танд бас хэлье. За иргэний эсхийн ерөнхий газар иргэний эсхийн үндэсний төвийн одоо бас нийт орлого бол бас ковид цар тахлын жилүүд нэлээд багассан, буурсан байсан. За энэ
23 оны одоо сүүлийн хагасаас эхлээд жоохон нэмэгдэж байгаа. Эрхэнд одоо тарцсан гоос жоохон нэмэгдэх болов. Ямар ч юм бас алдагдaltaа биш нэг ашигтай ажиллах юм бас орлоготой ажиллах улсын төсөвтөөс төсөв мөнгө төвлөрүүлэх юм бас боломж бололцоо бүрдэж байгаа. 2022 онд 300 тэрбум төгрөгийн төсөвт одоо орлого оруулах төлөвлөгөөтэй байсан. 150 тэрбум төгрөгийн орлого оруулж ирсэн бол энэ жил одоо нэг 170 орчим тэрбум төгрөгийн орлого маань баг зэрэг нэмэгдэж байгаа. Ийм байдлаар үндсэндээ бол бас ямар ч хэсэг үйл ажиллагаа саадгүй явуулах бас бололцоо боломж бүрднэ гэдгийг танд бас хэлье. За гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа.